Арамын сонсогчдоо өнөөдрийнхөө Degjin Zurkh нэвтрүүлгийг танд хүрэхэд бэлэн боллоо. За ингээд өнөөдөр хамтдаа хүүхэд болон хөгжим хэрхэн хүмүүжүүлэлтээр огтлцолтой тухай бас ярилцъя гэж бодож байгаа. Өнгөрсөн 7 хоногт болохоор бид нар хамтдаа Монгол уламжлалт хүүхдийн хүмүүжлийн аргаас хуваалцсан байгаа, ярилцсан байгаа тийм үү. Тэр өнөөдөр болохоор зөвхөн Монгол гэлтгүүгээр ер нь дуу хөгжим гэдгийг дуугчийн багштай маш их ярьдаг штеп. Дуу хөгжим бол дэлхийн хэлээ гэж ярьдаг. Тэрнтэй ялгаагүй. Өнөөдөр бас хамтдаа дэлхийн хэл болох энэ дуу хөгжим хүүхдийн хүмүүжилд ер нь хэрхэн нөлөөлдөг тухайс ярилцъя гэж бодсон байна. За хүүхдийг багаас нь цэцэрлэгт заавал яагаад ер нь шүлэг, дуу хөгжим энэ төр сургаад идэх юм. За тэгээ сурж байгаагаар дамжуулаад хүүхдэд сурсан дуу хөгжим дараа нь энэ дуу хөгжмөөсөө мэдэрсэн хэмнэл нь хүүхдийн хэл ярианы хөгжилд хүртэл маш сайнаар нөлөө үзүүлдэг гэсэн энэ судалгаанууд байдаг байгаа. Тэгэхээр хүүхэд үүгээрээ дамжуулан өөрийн дуу хоолойгоо сонсонгоо тархин дах мэдээлэлээ бас сэргээн санаж байдгаа гэсэн судалгаач байдаг. Тэгээд энэ ой тогтоолтоо сайжруулах бас нэг төрлийн арга, бас нэг төрлийн тархины дасгал болж байдгаа гэсэн судлаачдын бас судалгаа байдаг. Тэгэхээр хамтдаа бас зөвхөн хүүхэд гэлтгүү та бас ухаанаа ой санамжаа сайжруулъя гэвэл бас яагаад дуу хөгжмийг сонгож болохгүй гэж. Тэгээ сүүлээд маш их хүмүүс гадаад хэлийг сурахын тулд дууг өөрсдийн бас нэгэн хэрэгсэл болгоод дуугаар дамжуулан сурж байгаа хүмүүс маш их байгаа. Тийм болохоор бас өнөөдөр өмнө нь ерөөсөө ярьж байгаагүй дуу хөгжим болоод хүүхдийн хүмүүжил гэсэн энэ сэдвийг сонгон ярилцж байгаа, хуваалцж байгаа маш их баяртай байна. Тэгэхээр нэвтрүүлгийг маань сонсож байгаа хүмүүс ч гэсэн өөрийнхөө энэ тухай юу гэж боддог талаар бас хүмүүс бас юу гэж ярьж байсан, залангуй дуу хөгжмийн багш юм уу, цэцэрлэгийн багш юм уу, сургуулийн дуу хөгжмийн багш тийм хүүхдүүдийн хүмүүжүүлэлтэй холбоотойгоор дуу хөгжимтэйг яг юу гэж ярьж байсан тухаас бидэнтэй бас хуваалцаасай гэж хүсэх байна. За тэгээд хамтдаа ер нь яг хамгийн ихэнд дуу хөгжим болон хүүхдийн хүмүүжил гэж ярихаас өмнө яг хөгжмийн боловсрал гэж яг юу юм бэ? Сая цэцэрлэгээс нь хүүхдүүдэд хүртэл дуу шүлэг заагаад эхэлдэгэ гэсэн яг ер нь яг яах гэж заагаад байдгийг те ямар учиртай байдгийг ямар одоос нөлөө үзүүлдэг юм бэ тухай бас бүр ихнээс нь яриа гэж бодож байна. За тэгвэл таны хувьд хөгжмийн боловсрал гэж юу вэ таны бодоод үзээрэй. Өнөөдөр бэлдсэн материалын хувьд маань талаараа танд хүргэе гэж байгаа зүйл юу гэхээр хөгжим бол зөвхөн хөгжмийн тусгай авьяастай хүмүүстэй л зориулагдсан зүйл гэж ойлгох хүмүүс ер нь байгаад байдаг. За ялангуяа солгоо холоотой ч юм уу тий. Би угаасаа төрөлхийн засрашгүй тийм солгоо холоотой надад ямар ч хөгжмөнтэй мэдрэмж байдгүй гэсэн хүмүүс мэрсэр байгаад байдаг. Хөгжим тоглож сурах ер нь амархан зүйл бол биш байдаг. Тэгэхээр нилээдгүй тэсэр төвчээр, сахилга бат, хөдөлмөр, хичээл зүтгэл шаардлагатай байдаг зүйл байгаа. Тэнийг бид нэр хинээр ч хэлүүлгүй маш сайн мэднэ. За тэгээ хөгжмөөр хичээлийн хувьд бол ямар нөлөө үзүүлдгийг судласан маш олон эрдэмтдийн судалгаач гэсэн байдаг. Тэгээд эдгээр судалгаа нь хүн хөгжмөөр хичээллэж эхлэхэд л тархины бүхий л хэсгүүдэд нөлөөлөд тархины үйл ажиллагааг дэмждэг нь нотлогдсон байдгаа гэдгийг бас олон эрдэмтдийн судалгаагаар бид нар бас харах боломжтой байдгаа. За тэгээд хөгжмийн боловсрал гэхээр таг юу гэж бодож байна? Тас өөрийнхөө үзэл бодлыг хуваалцаарай. Бас миний ярьж байгаа зүйлтэй ч гэсэн магадгүй хүүхдийнхаа ч юм эсвэл өөрөө хүүхэд байхдаа мэдэрч байсан, суралцж ойлгож байсан хөгжмийн боловсралыг эзэмшихтэй хувь хүн тань хэвшил, амьдралын хэвшил, юмд хандах хандлагатай ямар нөлөө сайн үр дүнгууд гарч ирсэн бэ тухай таас бидэнтэй хуваалцаарай гэж хэлье. За тэгээд хүн төрлөختөн гэдэг зүйлд маань ялангуяа өнөөгийн соёл иргэншилд хүрэхийн тулд ямар чадрууд тус болж исэн болоо гэдэг эргээд харж үзье л та. За мэдээж шинжлэх ухаан, философи гэд хүний бүхий л ололт нээлтүүд, амжилтууд байгаад байгаа. Тэгээд эдгээр нь хүний ухамсартайгаар бодох, бас логик дараалалтайгаар сэтгэх хамгийн гол нь төсөөлөн бодох чадвар дээр үндэслэж дийлэнх нээлтүүд, шинжлэх ухаан, философиуд гарч ирсэн гэж ярьдаг. Тэгвэл тэр төсөөлөн бодох чадвар гэдэг хаанаас ер нь бий болт юм болоо? Та бодож үзсэн үү?
төсөөлөн бодох чадвар хаанаас бий болдог, яаж одоо хөгжүүлдэг вэ? Таны бодоод үзэр таны хувьд нэг иймэрхүү байдаг баха гэсэн өөрийнхөө үзэл бодолд хариулт яг бууж байгаа гэж бодож байна. Бидний танил Платон хэлэхдээ хөгжим бол ёс суртахууны хууль юм аа. Хөгжим бидэнд сансар ертөнцийн мөн чанар, оюун ухаанд орших далавч, төсөөлөл дундах нислэг, мөн баяр баясал, гуниг гутрал гэд бүх зүйлийг өгдөгөө гэсэн байдаг. Аливаа хөгжмийн зохиолчдын бүтээл гэдэг бол тэр хүний өөрийнх нь давтагдшгүй оюун ухааны төсөөллөөс нь үүсэн гарч ирсэн цорын ганц уран бүтээл байдаг. Тэгээ ийм учраас үе үеийн сууд хөгжимчдийн хөгжмийн зохиолчдын өмнөх үеийнхээ зохиолчдын хөгжмөөс аливаа зүйлсийг яаж илэрхийлж байсныг нь мэдэж авч болдог, суралцаж болдог. Тэгээд өөрийн гэсэн уран бүтээлийг тойрохтаа бас сурсан зүйлсээ хэрэгжүүлж өөрийн гэсэн уран бүтээлийг бас тойруулж болдог ба. За тэгээ энийг мэдрэхийн тулд эхлээд суралцаад дараа нь өөрийнхөө оюун ухаанаар дамжуулаад өөрийн гэсэн бүтээлийг бий болгодгоо гэж бас хэлбэрхнаар тайлбарлаж болох юм. За Моцартыг бид нар мэднэ. Тэгэхээр Моцартын хувьд түүний шүтэн биширч үлгэр жишээ авч байсан хүн бол Баах байсан байгаа. Бид нэр Баахын тухай ч гэсэн бас мэднэ. За Баахын хувьд бол Бетховены хувьд бол Моцартын бүтээлүүдээс шимтэн суралцдаг байсан. Гэхмэчлэн биенээсээ ингэж суралцдаг байсан байгаа. Тэдний бүтээлүүдийн хувьд хүний дотоод сэтгэл мэдрэмжийг, энгийн амьдралын хэмнэлийг, байгалийн үзэгдлийг гээд бүхэл зүйлсийг ингэж илэрхийлж болдог юм шүү гэж бидэнд харуулж, сонсгож, бас бид дотоод зүрх сэтгэлдээ төсөөлж болох утсаар тэдний уран бүтээлүүд байдаг. За энэ төсөөллүүдээс бид өөрийнхөө байхыг мөн хүн байхыг ч юм уу хувь хүн бий байхыг өөрийнхөө хувьд шийдвэр гаргаж юмыг бодож төсөөлж даадах хэвших энэ зүйлсэд ер нь маш их нөлөөлдөг байгаа. Тэгээд энэ төсөөллүүдээс бид нар бас эргээ суралцаад явдаг. Суут тэдгээр хүмүүсийн хувьдлаар өөрийнхөө байсан өөрийн дотоод чанараа ил гаргасан тэдний тарих яаж ажиллаад байна вэ гэдгийг бид нэр дэлгэн харуулсан тэдний уран бүтээлүүдээс нь харж сонсож суралцаж болно. Тэгэхээр өөрийнхөө төсөөлөх чадвараа хөгжүүлэн өөрийгөө олох би хэн бэ? Би хорвоо ертөнцийг яаж мэдэрч байна вэ гэх мэтчлэн эргээд энэ зүйлээ хөгжмийн зохиолчдын хувьд бол хөгжмөөрөө уран бүтээлээрээ мэдэрч төсөөлж тэрийг бүтээл болгон гаргаж байдаг байгаа. Тэгэхээр таны хувьд заавал уран бүтээлч гээл заавал хөгжмийн зохиолч биш штэ гэж бодож байгаа хүн байвал та ямар мэрэгчлээ вэ? Таны сонирхол юу вэ? Та юмныг яаж ханддаг вэ? Таны магадгүй энэ ийм мэдрэмж юмаа гэж хэлсэн үед нь найз нөхөд гэр бүлийнхэнтэй үгүй штэ гэж зуржсэн ч юм уу энэ дээр ялгаа гарч исэн бол яагаад ийм ялгаа гарсныг таасна эргээд тэгжээс нэрийгээ бодоод өнгөрлөхгүйгээр өөрийгөө бас нэг эргээд өнгөөгд үзээрэй гэж хэлэх байна. Тэрийгээ бас нэг илэрхийлэх гээд үзээрэй. За тэр үед яг нэг магадгүй төсөөлөе л да. Нэг гоё аргал унарцсан. Тэгснэ гоё сэвэл зүр хүүтэн салхитай. Тэгээ нэг уужим цээж дүрэн амьсгалж болохт нэг тийм агаар, тийм орчин яг л нэг хөдөө мэдэрдэгтэй гэдэг ч юм уу Иймэрхүү маягаар та өөрийнхөө мэдэрсэн мэдрэмжээ бас яг төсөөлөөд тэр төсөөллөө бас өөрийнхөө амаар үг болгоод гаргаад бусадтай бас хуваалцаад үзээрэй гэж хэлэх байна. За гэх мэтчлэн төсөөлөн гэдэг маш том бас нэлээд их нөлөөлөл бидний амьдралд болоод биднээр дамжуулаад бусдын амьдралд бий болдог зүйл аа. За үүний тулд ямар нэгэн урлагийн хөгжмийн зохиолыг зүгээр л нэг тоглож сурахтаа биш яг юуг яаж илэрхийлж байна гэдгийг аюу ойлгож мэдэрч тоглож сурах аюу хэрэгтэй болдог. Ялангуяа хөгжим сурч байгаа хүмүүсийн хувьд бол харин ойлгож тоглохын тулд хүмүүсийн хэлдгээр хөгжмийн мэдрэмж хэрэгтэй гэж ярьдаг. Мэдрэмжээ тоглолтоо гэж ярьдаг шүү дээ тийм болохоор хөгжмийн мэдрэмжийг бид яаж бий болгох вэ? Бид олон төрлийн хөгжмийн зохиолуудыг сонсч тэдгээрийг яаж бүтсэн түүхийг нь аль болох судлаад, уншаад мэдээж бас хөгжмийнхаа багшийн тусламжтайгаар хөгжмийн аялгауг тайлбарласнаар тэр хөгжмөө илүү сайн мэдэрдэг, ойлгодог, тэрнийхээ тухай суралцдаг байгаа.
За хөгжмийн зохиолчурд одоо өөрийн гэсэн хөгжмөө илэрхийлж байгаа одоо хиллэг гэж байдаг гэж ярьдаг. За үүнийг нь болохоор хөгжмийн хиллэг гэж нэрлэдэг одоо яг юм нэршилтэй. За тэгэхээр тухайн хөгжмийн зохиолчийн хөгжим одоо тухайн уран бүтээлийн сонсох тусам түүний одоо нэг иймэрхүү мэдрэмжтэй байдаг. Та энэ л яг энэ зохиолч энэ уран бүтээлчийн хөгжмийн хиллэг юм байна гэдгийг ойлгох. Бас цаашлаад юуг илэрхийлээд байгааг нь мэдэрдэг боломжтой болдог. Бас үүнийхээ дараагаар өөр нэг хөгжмийн зохиолчийн бүтээлтэй одоо харьцуулж сонсдог болдог. Хоорондоо ямар ялгаатай байгааг мэдэрдэг. Ийм мэтчлэнгээр хөгжмийг ойлгодог болсноороо хөгжмийн боловсрал гэдэг зүйл бий болж байдгаа гэж байгаа. За тэгээд сонгодог хөгжмийн тухай бас хүмүүс маш их олон зүйл ярьдаг. Тэгээд сонгодог хөгжмийн тухай болохоор түүхтэйгээ бас ямар үед бичигдэжсэн, яг ямархуу онцлогтой, ямархуу одоо зан авиртай зохиолж бичсэн бэ гэдгийг өнөөгийн нийгэмд бол мэдээллийн ярин зүйн маш их мэдээлэл авах боломжтой байдаг байгаа. За тэгээд тэр чигээрээ энийг эргээд харах юм бол хүн төрөлхтний оюун ухааны түүх гэж бас хэлж болмоор зүйл байгаа. Эдгээр оюун ухааныг одоо дээд зэрэгээр ашиглаж болох одоо бүтээлүүдээс одоо суралцсан гэдэг бол ер нь орчин үеийн хүн төрөлхтөнд өмнөх үеэсээ өвгдээцээсээ суралцаад явж байгаа маш олон зүйлсийн нэг нь болж байгаа. Тэгэхээр хөгжим гэдэг зүйлийг хөгжүүлээд явсаар байгаа. Өмнө нь айгүй тийм муу байсандаа бид нэр хөгжүүлээд байгаа юм биш. Угаасаа маш гоё хөгжилж ирсэн суралцах зүйл ихтэй зүйлсийг бид нар зүгээр үргэлжлүүлж байгаа гэдэг үүднээс нь харж аваад тэг хамтдаа хөгжмөр сурах юмаа сураад хүүхдүүдэд хүмүүжүүлээд мэдрэмжээ за төсөөлөн бодох чадвараа сайжруулад явах зүйлээ ингээ аваад хөгжүүлээ явах нэ. За тэгээд хөгжмийн боловсрал гэдэг бол зүгээр л яг ая тоглож сурах ш. Харин тухайн хөгжмийг ойлгосноор төсөөлөн бодох чадвар хөгжүүлнэ гэдэг байгаа штэ. Мөн дээрэс нь өөрийгөө илэрхийлж чадах чадварт суралцах явдлаа гэж байна. За энэ нь явандаа юу вэ гэхээр бид нар нөгөө хөгжим гэдэг зүйлийг сураад ирэхээрээ цаашлаад өөрийгөө хөгжмөөр илэрхийлж сурч чаддаг болно гэсэн үг байгаа. Тэгэхээр энэ чадварт суралцаад явах нь ялангуяа хөгжмөөр одоо хичээллэж байгаа. За ялангуяа эцэг эхчүүд зүйлээд бол хөгжмөөр хүүхдүүдээ одоо хүмүүжүүлье. Хөгжмийн боловсралтай болгоё гэсэн ийм эцэг эхчүүдийн сонорт маш их хүрж байгаа ах гэж бодож байна. За тэгвэл нэгэнт яриа ам нээснийх хэрвээ таны хүүхэд хөгжмөөр хичээлж байгаа бол та яг юуг нь анхаарах хэрэгтэй байдаг вэ? Тоос ярилцъя. Хөгжим сурахын хувьд л түрүү нэвтрүүлгийн өмнө хэлсэн те маш их одоо төсвөр төвчээр шаардлагатай байдгаа гэж ярьжсэн. Тэгэхээр хөгжим сурах нь хүүхдийн гоо зүйн өндөр мэдрэмжтэй болохоос гадна баруун зүүн тарих зэрэг одоо хоёр тарих нь хоёулаа зэрэг хөгжих боломжтой байдаг. Тийм нөгөөдгөр бас одоо уран зураг гэх юм бол зөвхөн нэг тал нь хөгждөг. Хэлний төвшнөө одоо сайжруулъя. Хэл ярианд нь сайжруулах уран зохиолын боловсралтай болгох юм бол нөгөө тал нь хөгждөг гэх юм бол хөгжим гэдэг зүйлээр та яах нь аль альнийг нь зэрэг хөгжүүлж болох нэ гэсэн үг. За ийм давуу талга. Тэгвэл мөн хөгжмийн тоглолт үзээд шин зүйлийг мэдрэх нь хөгжмөөр хичээлэх дур сонирхлыг ч гэсэн төрүүлдэг. Мөн хөгжмийг ойлгоход нь ч гэсэн тустай байдаг байгаа. Ялангуяа хөгжмөөр хичээлж байгаа хүүхдэд эцэг эхийн хувьд бол хэрвээ та хүүхдэд хөгжмийн боловсролоо олгохоор шийдсэн бол эцэг эхчүүд өөрсдөө ч гэсэн юуг нь илүү анхаарах хэрэгтэй вэ? Бид нар яаж хүүхдэдээ одоо энэ сурж байгаа зүйлийг нь төхөөлн дэмжих боломжтой байна вэ гэдгийг бас хараад ярилцаад судлаад хамтдаа энэ зүйлийг бас хөгжүүлээд явах боломжтой. За маш олон хөгжим байгаа боловч нэг хөгжмийг сонгоод ярив. За төгөлдөр хуур. За төгөлдөр хуур хэрвээ таны хүүхэд төгөлдөр хуур тоглож сурах гэж байгаа бол та хамгийн түрүүнд хүүхэдтэй тэр хөгжмийг нь авч өгөх хэрэгтэй. За зөвхөн төгөлдөр хөөхгүй гитар ч юм уу те лимбч гэдэг юм уу. Хүүхэд хичнээн одоо хурдан юмыг сурдаг ч гэсэн хичээллэж эхэлсэн анхны өдрөөс л хөгжмөө гэртээ тогтмол давтах хэрэгтэй байдаг. За тэгээд хөгжимгүйгээр хичээллэж эхлэх юм бол таны хүүхэд хичнээн юмыг хурдан сурдаг ч гэсэн сурж байгаа хугацаа нь удаашрч бас даатлагшиж
байгаа байдал нь ч гэсэн өөр байдаг ба. Тэгэхээр эцэг эхчүүд нь сайн сурахыг хүсэж байгаа бол аль болох тэр мэдээж шийдэж байгаа учраас тэр шийдсэн үедээ л яг хөгжимтэй болоход тэр хөгжимтэй болсныхаа дараа сургалтанд сууж ирэх юм бол айгу тохиромжтой гэж хэлэх байгаа. За дараагийн зөвлөгөө бол одоо гар тавихт нь анхаарах ч гэдэг юм уу тийм. За аливаа хөгжмийг одоо зөвхөн төгөлдөр хураг гэлтгүү гитарын хувьд бол хуруунуудын тавилт зөв даралт ч гэдэг маш чухал байгаа гэдэг. Тэр гар тавилтан дээр анхаарахтаа хамгийн чухал нь одоо хөгжмөө яг дарж байгаа хэрхэн яаж дарж байгаа дээр бас эцэг эхчүүд бид анхаарч явах хэрэгтэй. Зөвхөн хөгжмийн багшад даатгаад үлдээчих биш. Яг яахаараа зөв даралтай дээ. Жишээлх юм бол гитарын дээр зөв дарах юм бол хуруун дээр үлдсэн гитарын утасны одоо мөр тэгшгэн байх нь зөв юм уу? Дали гарах нь зөв юм уу? Хүүхдээ дасгал бэлтгэлээ хийснийхэн дараа асуугаад ингээ манай хүүхдээ харсан чинь хуруу нь одоо жоох ингээ хатуу болж эхэлсэн. Тэгээ энэ нь дали гараад байгаа. Энэ нь зөв юм уу эсвэл тэгшгэн гарах хэрэгтэй юм уу? Манай хүүхэд яах хэрэгтэй вэ? Гэх мэтчлэн багштай нь хамтраасаа гэж хүсэж байгаа. За хуруунуудын зөв тавих нэг өнгнөөс нөгөө өнгө рүү шилжихдээ гараа зөв хөдөлгөх цэвэрхэн одоо аккордо солих ч гэдэм үү те. Энэ нь маш чухал техник байгаа. Тэгэхээр эхний ээлжинд зөв техникийг эзэмшүүлж хэвших юм бол дасгал хийх үед маш сайн зөв тавилттай болсноор дасгалуудаас та янзтай сайн сурдаг байгаа. Тэгээд дасгалаа сайн хийгээд дуучид нөгөө гамаа сайн уншаад гэдэг шиг хөгжимчд ч гэсэн яг ийм гамыг уншдаг байгаа. Тэгээд энийг сайн хийж чадах юм бол тэр чинээрээ сайн чанартай гоё сурна. Тэг бас богино хугацаанд чадварлаг уран бүтээлч болж чаднаа гэж байгаа. Ихэнх эцэг эхчүүдийн хувьд бол гарын тавилтын талаар өрөөсөө бараг ойлголтгүй байдаг. Тийм болохоор хүүхдээ бас гоё ая тоглодог болох тал дээр нь хангалттай анхаарч чаддаггүй байгаа. Тэгэхээр бас сайн сурчих юм бол бид нар мэдээлэлтэй байх юм бол хүүхдээ илүү сайн сурахад нь нөлөөлж чадна. Тэгээд дээрэс нь таач бас таны хүүхд ч гэсэн бас хүүхдийтэй сургаж байгаа багшийн хувьд ч гэсэн хангалттай гоё хүлээлт үүсдэг байгаа. За тэгээд анх сурч байгаас нь эхлээд одоо нас зөв техникээр сурч байна уу? Гарын зөв тавилттай байна уу? За нуруу нь нөлөөлдөг бол нуруу нь хэр бүхтэж юм ч юм уу те. Хийлмэл арай нэг өөр хөгжмүүд дээр бол биеийн галбар хэлбэр байршил өөр өөр байдаг шээ. Тэгэхээр анханаас нь та юмыг сурахтаа зөв сурчгаа дээр нь таас анхаарал аваарай гэж хэлэх байна. За тэг ямар нэгэн хөгжим гэртээ давтлага хийгээд давхар сурч байгаа тохиолдолд 2-3 сарын дотор бага хэмжээний дуу уран бүтээлүүдийг зохиолуудыг амархан тоглож сурдаг. Тэг цаашлах юм бол улам хэцүү авиац чадвар шаардсан тийм хүнд хэлбэрийн уран бүтээлийг тоглох боломжтой байлдаг. Тэгэхээр 2-3 сар гэдэг эргээд бодоход богино хугацаа юм шиг боловч хөгжим сурч байгаа яг анх юм сурж байгаа хүмүүст бол эн чинь бас 2-3 сар байдгаа 2-3 цаг өдөр болгон давтах эсвэл 7 хоног тэдэн цаг давтах гэсэн хүмүүст урт хугацаа байдаг байгаа. Тэгэхээр таас урамшуулах үедээ урамшуулад анхаарах зүйлдээ анхаарч байгаарай гэж хэлсэн. Тэгэхээр ингээд яхаар зөв хэвшилтэй болох нь маш чухал байгаа. За өдөрт одоо таны хүүхдийн насны онцлогоос хамаарат 30 минутаас 1 цаг 30 минут орчим дадлага бэлтгэлээ хийх айгу тохиромжтой байдаг. Гэхдээ хүүхдээ хамаагүй хүчилж шахаж дарамтлж өрөөсө болохгүй. Харин эсвэргээрээ зугаатай хөгжилтэй зүйл хийж байгаа гэдгээр нь мэдрүүлээд одоо нэг кайфтай гэж ярьдаг штэ. Кайфтайгаар энэ зүйлийг хийгээсэ гэдэг дээр цаас анхаараарай. За магадгүй багшаараа заалгасан зүйлийг нь түүний одоо сурагч болж заалгаж болно шүү дээ. Хүүхдүүд заримдаа зөв хүүхэд гэлтгүү томчууд бид нар ч гэсэн юмыг заахтаа бусдад дамжуулахтаа илүү тэргээ сайн сурдаг. Тэрнтэй алгаа хүүхэдтэй танд заахтаа баяртай байна. Тэгээ бас мэдхгүй бан хүнд заана гэдэг айгу урамтай байдаг шүү дээ. Би энэ хүнээс арай нэг илүү нэг мэдж да гэдэг зүйлээс айгу тийм эрч хүчийг урмыг авдаг. Тийм болохоор бас хамтдаа суралцаа явах юм бол аль алинда айгу хөгжилтэй бас гоё цаг гарна гэж бодож байна. За тэгээд эцэг эхтэй өөрөө хүүхдээсээ айгүй сайн сураад итгэмжтэй сураад хүүхдээ ч гэсэн гайхмар цаа сурцсан биш гэж байгаа юм бол хүүхэдтэй ч гэсэн танаас суралцаад багшаасаа ч гэсэн тэр хэмжээний магтаал авах хэмжээний урамтайгаар сурах болно гэж итгэж байна. За тэгээд энэ нь юу гэхээр хамтдаа гэдэг энэ шалтгаан нь аав ээж хүүхдүүдээ аль нэг дамжаан даатгаад өгч биш хамтдаа суралцаад хүүхдийнхээ боловсралд хөгжмийн боловсралч гэсэн хамтдаа анхаарал явах юм бол
хин хиндээ маш сайн байдаг байгаа. За тэгээд хөгжмийн боловсрол гэдэг тэр чигээрээ тууштай байдлыг одоо шаарддаг. Эцэг эхчүүдийн хувьд ч тэр хүүхдийн хувьд ч тэр тэгээд тогтмол хичээллэх, тогтмол дадлага хийх, бэлтгэлээ хийх айгуу чухал байдаг байгаа. За тэгээд амжилт гаргах тусмаа хүүхдүүд улам илүү хурамшаад амжилтын төлөө илүү өөрийнхөө чадваржуулах тал дээр хэлүүлэлтгүй өөртөө сайжирдаг байгаа. За дээрэс нь бас нэг харах зөвлөгөө юм бол хөгжмийн тоглолт хүүхэдтэйгээ хамт үзэх цаа. Сүүлийн үед YouTube дээр маш их зүйл гарч байна. За заавал YouTube гүйгээр очиж үзэх боломжтой тийм тоглолт дуур балет ч юм уу те тэр хөгжмийг сонсож тэр мэдэрч болох ямар л зүйлэн тэрийг аль болох олон төрлөөр таас үзээрээ сонсоорой гэж хэлэх нь гэр бүлээрээ бас ягаад улиралдаа нэг удаа гоё дуур ч юм уу те театрт очиж эсвэл тийм мюзикл үзэж болохгүй гэж тийм үү. Зайлангуяа амралтын өдрүүдээр драмын театрт ч юм уу Монголд бол хөгжим бүжгийн коллежинд одоо драмын театрт гэдэг зан гоё тоглолтууд бий болдог. Тоглолт тавигдчихэдэг. Бүр зарим нь үнгүүч байдаг байгаа. Тэгэхээр таас сонор байж чадах юм бол хүүхдээ нэгэнд хөгжүүлэх гэсэн талбар дээр илүү сайн хөгжүүлэх чанартай хөгжүүлэх боломж маш нээлттэй байгаа шүү гэж хэлэх байна. За тэгээд нөгөө түрүүн ярьжсэн шүү дээ хөгжмөөр тэдний төсөөлөн бодох чадрыг хөгжүүлж болдгоо гэж яриад байгаа. Сонгодог хөгжим болоо ялангуяа хүүхдийн төсөөлөн бодох бол одоо чадвар дээр аягүй их нөлөөлдөг байгаа. Аливаа хөгжмийн зохиол одоо тоглолт сурна гэдэг хүн төрөлхтний оюун ухааны дээд зэргээр ашигласан хувилбаруудаас суралж байгаа хэлбэрээ гэж түрүү ярьсан да. Тэгэхээр ямар нэгэн хөгжмийн зэмсгийг эзэмшээд тэрүүгээрээ хүүхдийн дуунаас эхлээд за гаамнаас эхлээ хүүхдийн дуу за тэгээд дуртай дуугаа цаашлаад сонгодог хөгжмүүдийг тоглож чадах юм бол тэр нь явандаа тэр бүтээлийг илүү сайн мэдэрч чаддаг, ойлгож чаддаг, өөрийн гэсэн уран бүтээлийг, өөрийн гэсэн өнгө аясыг гаргаж чаддаг тийм уран бүтээлч болох боломжтой байдаг. За тэгвэл яг дуу хөгжим технологийн хичээлээр дамжуулаад хүүхэд хүмүүжүүлэх арга гэж байдаг тухай мэдээлэл сайхан гарсан байгаа. Хаана гарсан мэтлээ боловсрол соёл шинжлэх ухааны спортын яамны одоо албан ёсны цахим хуудсан дээр гарсан мэдээллийг танд хүргэх гэж байна. Тэрийн талаар саяхан гарсан мэдээлэл байгаа. Энэ оны 5 сарын сүүлээр яг ийм мэдээлэл гарч ирснийг тандас хуваалцъя гэж бодож байна. Тэгэхээр дуу хөгжим технологийн хичээлээр дамжуулан хүүхэд хүмүүжүүлэх аргаас хуваалцсан тийм албан ёсны уулзалт хурал болсон байгаа. Боловсрол соёл шинжлэх ухааны спортын яам багшийн мэргэжил дэвшлүүлэх институт глобал олон улсын нийгмийн халамжийн төв мөн Солонгос дахь Монгол эмэгтэйчүүдийн холбоо хамтраад ерөнхий боловсролын сургуулийн бага ангийн 80 технологийн 30 хөгжмийн ир гэд нийтдээ 200 орчим багш нарын дунд урлаг танин мэдээхийн боловсрол сэдвтэй одоо сургалтыг зохион байгуулсан байгаа 5 сард. Тэгэхээр 2 өдөр энэ турш зохион байгуулагдсан энэ үйл ажиллагаа маань дуу хөгжим технологийн хичээл заадаг багш нарт өөрсдийн зааж буй хичээлээрээ дамжуулаад хэрхэн хүүхдийн танин мэдхийн болон сэтгэн бодох чадрыг хөгжүүлж болох. За дээрэс нь хичээлд хандах хандлагыг нь яаж нэмэгдүүлэх арга зүйн одоо шинэлэг санааг тус сургалтаараа өгжүүлсэн байгаа. Тэгэхээр багш нар болохоор яваг сургалтаас олж мэдэж авсан арга зүй, мэдлэг, чадвараа сурж байгаа одоо сурагч хүүхдүүдэд зааж сургах, эзэмшүүлэх улмаар сурагчид төрөл бүрийн хөгжмийн зэмсэгтэй харьцаж сурах, зөв харьцаж сурна гэдэг маш чухал байгаа. Тэгээд дээрэс нь тэдний одоо сэтгэн бодох чадвар, танин мэдхүйд гарах өөрчлөлтийг илрүүлэн урлаг уран сайхан бас бүтээлч сэтгэлгээ бас энэ хичээлээрээ дамжуулаад сурагчдын анхаарал төвлөрөл за бүр цаашлаад хүмүүжил төлөвшөлт нөлөө үзүүлэхэд одоо яг энэ хийгдсэн сургалтын зорилго нь оршиж байгаа. За тэгээд энэ тухай болохоор бүгд найрамд Солонгос улс дахь глобал төвийн захирал Чон Хан Сүү албан ёсоор ингэж элтэн дээр хэлсэн байгаа. Тэгэхээр энэ бүх одоо дадлыг хүүхдүүдэд бага наснд нь зааж сургаснаар хүүхдийн хувийн зохион байгуулалттай болон одоо хүүхдийг тэгээд зохион байгуулалттай багаас нь сургаж штэ тий. Багаар ажиллаж чадах одоо тийм сурах
чадвартай болгодог. Дээрээс нь бие балтрын хөгжил болоод хөдөлгөөний эвсэлтэй болгодог. За хөгжим гэж зөвхөн бид нэр даргадаг хөгжмөөр зогсохгүй. Хөгжим гэдэг чинь ая байгаа тийм аян дээр дуулах, бүжиглэх гэд бүх салбарууд орно гэсэн үг байгаа. За зориг зам сайн байна уу? Гэрээр ямар хөгжмөөр тоглох вэ? Хэдэн наснаас эхлэх вэ? Хуруу гарыг нь яаж хамгаалдаг вэ гэсэн асуултуудыг тавьсан байна. Тэгэхээр танаа хүүхэд хэдэн настай вэ? Бас танаа хүүхэд яг хөгжим тоглоход дуртай юу, сонсоход дуртай юу, эсвэл дуулахад дуртай юу тийм? Энийг таваас эргээд хүүхдтэйгээ ярилцаад нэг үзээрэй. Тэгээд хамгийн боломжтой, хамгийн найдвартай гэх юм уу? Хамгийн зөв арга бол хүүхдийнхаа дуртай, сонирхолтой тэр арга барилыг нь та өөрөө олж мэдээд түүнийхэн дагуу та дуртай хөгжмийг нь тоглоход сургаараа гэж хэлэх байна. За миний хувьд болохоор 17-8 тада анх хөгжимд айгуу дуртай гэдгээ айгуу мэдсэн байгаа. За тэгээд яасан бэ гэхлээр хөгжим айгуу сонсдог болсон байгаа. Тэгээд хамтлагаараа хөгжим тоглож байгаа хүмүүсийг очиж үздэг болсон байгаа, сонсдог болсон байгаа. Тэгээд нэг багш маань хөгжим багш биш хэрнээ. Би болон манай хэсэг найз нарын хөгжим дуртай байгааг нь сурах хүсэлтэй байгааг нь мэдээд бөмбөрийн цохоор авч өгсөн байгаа. Тэгээ нөгөө темп химнэл гэж ярьжсэн шүү дээ. Бөмбөрийн цохоор бид нар бөмбөргүйч байсан. Тэгээ явандаа та нар бөмбөр сурчих юм бол бөмбөртэй болоод цаашдаа явандаа өөр хөгжим сурч болноо гэдэг боломжийг харуулж өгөөд хүн болгонд 2 бөмбөрийн цохор өгчвөө. Тэгэл бид нар хаач очсон нөгөө бөмбөрийн цохороод хичээлгээ зүгэнд орчдөг юм чинь барьж аваад энэ тэнд очиод химэлтэй болох хөгжим сонсоод тэр хөгжмийнхаа одоо суур 4/4 хэмнэлт нь яаж цогцож гин тэрэн дээр ямар чимэглэл ямар гоё холболт орж ирж гин гэл ер нь хэмнэлтэй болох гэж нэлээд хэсэг нүдсэн байгаа. Зарим хүмүүс та нар чимээг байгаад өгөөч гэж хэлүүлтэл бид нар айгуу дуртай байсан. Тэгээд тийм болохоор найзуудаараа сурч байсан болохоор айгуу гоё байсан. Тэгээ явандаа бид нар бөмбөрийн тодорхой хэмжээнд одоо мэдлэгтэй гэж хэлэх үү чадвартай болсон. Явандаа гитар хэмнэлтэй болоод ирэхэд гитарын цохилтыг сураад эхлэнгүүт цохилтоо сурцын дараа шууд гитарын барилтуудыг зааж сурч эхэлсэн. За тэгээд тэрний дараа гитар дээр аккорд гэдэг юмыг сурсныхаа дараа YouTube хөгжсөн ютубер маш их зүйлийг сурч олж байгаа учраас гитар дээр сурцсан тэр код төгөлдөр хууран дээр яаж энэ аккордыг дардаг вэ гэд дарсан чинь төгөлдөр хуурын нөгөө 88 товчлуур дээр чинь тэр нэг аккордыг нэлээд олон аргаар дарж болдог. Дээрэс нь гитар дээр ч гэсэн одоо лад гэж ярьдаг те хүзүүн дээр нь маш олон ийм төмөртэй хэсгүүд байдаг. Тэрийг энэ үед нь эмхтээлэг өнгө буюу минор энэ үе дээр ингэж дарах юм бол эргэтэлэг өнгө буюу мажор гэх мэтлийн бүр юм айгүй гоё сонирхолтойгоор сурч ирсэн маа. Тэгэхээр зориг замын маань хувьд хүүхдийнхээ насыг бас нэг бодолцож үзээд танаа хүүхэд яг алин дээр нь илүү сонирхолтой дуртай байна. За дээрэс нь хэмнэлтэй байгаа бол шууд хөгжмийн одоо ямар нэгэн зэмсгийг суралцаад явахд боломжтой гэдгийг таас анзаарч ажиглаж болно. Бас хөгжмийн багштай уулзаж бас яагаад болохгүй гэж те. Би хүүхдээ хөгжмийн боловсрол оруулах гэсэн юм аа. Та уулзаж үзээч гэд уулзаж болох. Миний хувьд бас яг тэр үедээ шалгуулж исэн саналаа. Тэгээд буруу харуулад пианон дээр багш маань аккорд дарсан байгаа тэр үедээ. За энэ аккордон дээр хэдэн өнгө дуурсан бэ гэл нэгээр хоёроор гэл эхлүүлж байгаа л нэлээд хэдэн аккорд зэрэг тавил. Би тэр үедээ хэдийг за дөрийг дарахт нь би хэд гэж хэлсэн мэдгүй өөрөө хараг учраас тэг явандаа хэмнэлтэй байгаагаа хэр хэмнэлтэй байгаагаа хэр сонсголтой байгаагаа сонсоод баг багаар ингээ хөгжүүлж ирсэн туршлага бол миний хувьд байна. Тэгэхээр одоогийн байдлаар ч гэсэн байнга тогтмол хөгжим тоглох дуртай өөрийнхөө хэмжээнд тийм мундаг мэргэжлийн биш ч гэсэн хөгжим дуртай болохоор өөрийгөө зарим тохиолдолд за энийгээ жоохон чадваржуулъя, сайжруулъя, хөгжүүлъя гэсэн хөгжмөө барьж аваад суудаг хэвшилтэй таталтай байгаа. За тэгээ нөгөө түрүүн ярьжсэн нөгөө сургалт хийсэн гэж ярьсан шүү дээ Монголд 5 сард энэ оны. Тэгэхээр Солонгос хотын хувьдлаараа манай нэвтрүүлэгтээ Солонгос
сас танд хүрж байгаа. Солонгосуудын хувьд үнэхээр яг хөгжмийн боловсрал дээр маш багаас нь анхаардаг. Тэгээд анхаарахтаа хөвгүүдийн хувьд бол яаж игээд нэг таквондод яваад үзсэн. Охтуудын хувьд ч гэсэн таквондо янз янзын карате ч юм уу яваад үзсэн байдаг. Охтуудын хувьд бол яаж игээд төгөлдөр урын дамжаанд явсан байдаг. За тэгээ багт нь хүүхдүүдийг та нар төгөлдөр хор сурж ирсэн үү гэхээр охтууд сурж ирсэн гэж тэгээд хариулдаг. Хөвгүүдийн хувьд та нар таквондод явж үзсэн үү гэж үзчихсэн би бүр тийм бүстэй гэж тийм ч тэмцээнд орж ирсэн гэж ярьдаг. Тэгэхээр солонгосуудын хувьд бол энэ багаас нь эхлэнгүүтээ ахлах сургуулийг нь дуустал хөгжмийн боловсрол олгодог байгаа. Тэгэхээр солонгос хүмүүсийн хувьд хөгжмийн боловсрол гэдэг зүйлийг бага наснаас нь за албан ёсоор гэх юм бол эцэг эхчүүдийн хувийнх нь өөрсдийнх нь онцлог шалтгаалаад цэцэрлэгт байхад нь сургаж эхэлдэг эцэг эхчүүд байхад бол бага ангиас нь ахлах анги төгсөх хүртлээр хөгжмийн боловсрал олж авдгаа гэсэн үг байгаа. Монголчуудын хувьд л яадаг вүлээ? Дунд сургуультай эхэлдэг. Тэгээ ахлах сургуульд нь хаагдчихдаг тий. Тэгэхээр маш богино хугацаанд монголчууд хөгжмийн боловсралтай болдгоо гэсэн үг байгаа. За тэгээд тэр үедээ болохоор Солонгосоос Кёнги их сургуулийн багш болоод цэцэрлэгийн эрхлэгч нар өөрсдийн сургам хүмүүжүүлэх аргадаа хэрэгжилжсэн арга материалуудаа ашиглаад яг ямар үр дүн гаргаж байсан тухай бас сургалтын дээр танилцуулж байсан байгаа. Тэгээд манай Монгол багш нарын хөгжлийн хувьд хэр нөлөөлөл болоод яг Монгол суурин дээр Монгол нутагшуулна гэж ярьдаг шүү дээ. Энэ арга барилаа Монгол хүүхдүүдтэй хэрхэн яаж суулгах тал дээр бас хамтаа ярилцжсэн ийм түүх байгаа. Түүх гэж ярихаар бас хэтэрхий дээр үе яриа болчлаа. Энэ өнгөрсөн 5 сарын сүүлээр ийм арга хэмжээ болж исэн маа. Тэгэхээр эцэг эхчүүд хүүхдийн хүмүүжил дээр бид нэр зөвхөн сургуулийн цэцэрлэгийн боловсрал дээр хангалттай гэж үзэлгүйгээр эргээд бид нэр урлаг уран сайхан дотроо за дээрэс нь спорт гэж бас ярьж болох юм тий. Урлаг уран сайхан спорт дотроос бид нэр яаж хүүхдүүдэд хүмүүжүүлж болох вэ тал дээр өөрсдөө бид нэр айгу нээлттэй зүрх сэтгэлтэй нүдтэй нээлттэй чихтэй онгорхой зүрх сэтгэлтэй цэлэтл нээлттэй байх юм бол эргээд та хүүхд хүмүүжил тал дээр маш олон зүйлээр хүүхдээ төвчээртэй тууштай бас төсөөлөн бодох чадварыг нь хөгжүүлж болно. Энэ бүх боломж бол биднэрт өнөөгийн нийгэмд ялангуяа маш нээлттэй байгаа шүү гэдгийг хэлэхдээ үнэхээр баяртай байна. Бас ухаалцтай ч гэсэн миний хувьд маш их таатай байна. Тэгээ өнөөдрийнхөө нэвтрүүлгийг энэ хүрээд өндөрлөе гэж бодож байна. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийг боловсрал соёл шинжлэх ухаан, спортын яам, мөн Music Mind сургууль, бас эцэг их ба хүүхдийн хүмүүжил гэсэн цахим хуудасаас мэдээлэл бэлтгэн их сурвалжтайгаар танд хүргэж байна. Тэгэхээр дараагийнхаа нэвтрүүлгээр эргэж уулзтлаа баяртай. Тэгээ дараагийн нэвтрүүлгээр улам илүү их танд болон таны хүүхдэд таны гэр бүлд хэрэгтэй мэдээллүүдийг хүргэсээр байх болно гэдэгтээ бас амлаад баяртайгаар өнөөдрийнхөө нэвтрүүлгийг ингээд өндөрлж байна. Таны гэр бүл дад жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай.